Өнөөдөр Монгол улсад сэтгүүлч зүйн салбар үүсгэсний 110 жилийн өмнө тохиож байна. Хэвлэл мэдээллийн байгууллага сэтгүүлч цаг минут тутамд тусдын төлөө дуугарч тэдний эрх ашигын төлөө шинжилж явдаг. Өөрсдийгөө нэгэнтэй хол орхиж анзааралгүй хүрчээ. Харин сүүлийн 20 гаруй жилийн хугацаанд сэтгүүлчдийн нийгмийн асуудалд анхаарал хандуулж дөрөвдөх засаглалыг бэхжүүлэхэд Монголын сэтгүүлчдийн нийгмийн эвлэлийн үе үеийн удирдлагууд чухал үүрэг гүйцэтгэсэн байна. Сэтгүүлч мэрэгжил тэтгэлт гардаггүй. Хүүхдлээ нийгмийн сайн сайхны төлөө хүчин зүтгэдэг ажил юм гэж хэвлэл мэдээллийн салбараас төрсэн анхны хөвгийн Баатар 60 гаруй жилийн туршлагатай Ахмад сэтгүүлч орлогийн цэвлэгээ хэлж байна. Үнэхээр ч баяр жаргалтай, зовлон гүнзгий, дайнд ажинтай бүхэл цаг үед мэдээлэх үүргээ мөрдөснүүдийн нэгэн адил гүйцэтгэдэг сэтгүүлчд өнөөдөр баяраа тэмдэглэхийн зэрэгцээ тулгамдж байгаа асуудлуудаа ярилцж байна. Сэтгүүлчийн хөдөлмөр цаг наргүй боловч тэдний цалин хөлс амьдралын баталгаа ард орхих нууц биш. Энэ байдлыг засч сэтгүүлчдийн нийгмийн асуудалд анхаархан зүйтэй гэсэн байр суурийг Монголын сэтгүүлчдийн нэгдсэн эвлэлийн үе үеийн ерөнхийлөгч нар хэлж байна. Би Монголын сэтгүүлчдийн нэгдсэн эвлэлийн анхны эмэгтэй ерөнхийлөгчээр 2005 оноос 7 жил хугацаатай ажиллаж байсан. За ингэхдээ бидний төлөвлөсөн зорилго бол сэтгүүлчдийн нэгдсэн эвлэл гэдэг энэ төрлийн бүс байгууллага бол бүлт төвшний эвлэлийн байгууллагын журмаар ажиллаж явах ёстой. Өөрөөр хэлэх юм бол сэтгүүлчдийнхээ эрх ашигыг хангах, нийгмийн асуудлыг анхаарах, бас гол анхаарал төвлөрүүлж ажиллах ёстой гэсэн. Ийм ойлголттой ийм зорилготой ажиллаж байсан. За тухайн үед бол мэдээж хэрэг одоо шууд бас орон сууцны асуудлыг шийдвэрлэх амаргүй байсан. Гэхдээ бид хотын захиргаанд одоо хандаж 25 өргөө цагаан гэр завхар бүрээстэй гасартай гасаар холбож ирсэн. За мөн уран бүтээлчдийн хавь номоо сэтгүүлээ хөвлөлөхт тодорхой хэмжээний бас хүчлэлээр дэмжлэг үзүүлэх. За улмаар бол бас олон 100 сэтгүүлчдийг орон байртай болгох. За эпотекийн зээлд хамрагдах үйлчлэгээ зээл бүгээр үйлчлэгээ төлбөргүйгээр байранд орох тэр боломжуудыг хангаж бас олон байгууллагатай хамтарч ажиллаж үйлчлэнд хүрч ирсэн байна. Ягаад энэ асуудлыг ингэж анхаарч өнөөдөр голдож ярьж байгаа гэвэл хэвлэл мэдээллийн байгууллагын ажилтнууд өөрсдөө авдаг цалин нэмэлт хүрээтэй ахуй амьдрал ардтай зовхгүй байж ч бас төлөвтэй ажиллах хүмүүсийн төлөө дурах ард түмнийхээ үнэмнийг мэдэх эрх ашигт үйлчлэх тэр болцоо нь хангахдах ёстой юм байна. Би ч гэсэн яг одоо энэ сэтгүүл зүйн салбартаа 20 гаруй жилд яг л ажиллаад явж байгаа сэтгүүлч өөрөө бас нэг л одоо бас нэг их таах хариатай л ингэж ажиллаа явж байгаа жилийн сэтгүүлчтэй. Тэгэхээр надад тулгамж байгаа асуудал байгаа. Миний нийгмийн асуудал байгаа. Одоо миний үдэр тэгэ хамт олон найз нар юм дүүнгийн маань нийгмийн асуудал байгаа. Үнэхээр одоо ямар ч баяр ёслол тий одоо тэмдэглэлт үйл явдлын үеэр бид нар гитээ суугаад баяр тэмдэглэхгүй бүгд л одоо яг л одоо яг ихэнх ард ээлжтэй байв ажиллаж байдаг. Тийм учраас энэ бол хэцүү хөдөлгөөн. Тийм учраас энэ одоо хүнд хэцүү хөдөлмөрийн бас төр засагт ойлгуулах одоо юу гэх юм хувь дүрэн тусгуулах бид асуудлыг бас хийх юм зүйл. Хаштаа бол нэгэнд хүнд хөдөлмөр ихэж байгаа учраас цалин асуудал байх хэрэгтэй. Усан өндөр тосдог гэдэг юм уу тийм одоо нэгний даатгал дээр асуудлыг шийддэг ямар байж ямар байж бүх асуудлыг тусгах хэмжээнд 50 шийдвэрлэх ажил болно гэж мээр. Монгол улс хэвлэл эрх чөлөөний индексээр дэлхийн 200 гаруй улсаас 68-д гарч өсөж, хэвлэлийн хагас эрх чөлөөтэй орны доонд багтаж байна. Сэтгүүлчд хараатлуусаар альбаа төлөхийн дарамтгүйгээр ажиллах боломжийг бүрдүүлэхийн тулд энэ салбарын хүл эрх зүйн орчныг сайжруулах нь зүйтэй гэсэн байр суурийг туршлагатаа сэтгүүлчд сэтгүүлчдийн байгууллагын удирдлагууд илэрхийлж байна.